Хэрвээ энэ хүү цохиолыг бүдэн хөвлөөрөөр сонсохыг хүсвэл M+ аппликейшнээр сонсоорой. Хэйн Хуар 20 дугаар зууны ихэнх хавцаа нэгэн хятад эр Монголд арилжаа наймаа эрхэлж байх зуран. Монгол эмэгтэйчүүдийг өөрийн эхнэрийн болгон сольж байжээ. Зүгээр ч нэг эхнэрийн болгон солих бас урд урдын эхнэрүүдийн аимшигт хэрцгийгээр хөнөөж байсан байж. Тэрний энэ их нүгэл үйлийн өрн түүний хойноос хэрхэн эрэх болов? Эс аудио үзүүлж байна. Хэрв та бэлэн бол жихвч хэзээ. Хамтран ажиллагч стейк. Зохиолыг бичсэн хайтан дуу оруулсан Б. Оргил уулт. Арван хоёр дугаар хэсэг. Марамба өвгний чихний дэлбэг сунган татж хитэнтэн хараад хэнгэрэг цоорсон гэдгээс өөр зүйл хэлсэнгүй. Нэгэнтэн хэнгэргэн цоорсон зүүн чих нь чимээ сонсохгүй байгаавч уй уйхэн зүрх цусан муухай хараа шивнэхийг сонсож байгааг лин өвгөн Марамбад хэлсэнгүй. Хэдий тавтаргуй цан төргөн ураасан болч муу нэртэй болсон ч эцсийн хүртэл сэвтэхгүй гэсэнтэн хэлээгүн тэр байва. Залуу зарц Марамбыг гаргаж өгөхөөр өрөөнөөс гарлаа. Дон хав эзэнтэн ордож суугаад эзэн минь сүм рүү явж өргөл өргөх талаар та тунгааж үзв үү гэж шивнэх шахам асуухад яста гай байлгүй. Бэ тийм овоож оцоодсан баян хүн үү? Бэ энэ гар энэ хөлийг хөдөлгөж энэ толгойг ажилуулж байж энэ зэрэгт амьд явна. Эсбөгөөс би энэ гудамжаар нэг хог шиг хөглөрөх гуйлах чит шиг байх байсан юм. Ингэж олсон жаахан хөрөнгөөр би бурхан тахин гэвөө. Хөршөө эзэн минь. Би таныг сэтгэл тайван нөр бүтэн байгаасаа гэж чин зүрхнээсээ хүссэн дэ хэлсэн юм. Гэхдээ л энэ өвгөн уурлан гараан атхан ширин дээр цохоод хөмхийг өцөн тэр муу лайн хуагаас лулж байгаам. Лайн хуал яваад өгвөл болох нь тэр. Хайл дун хав. Ахиад сархад авчир. Гэж чанга дуугаар орилов. Анхлам сайхан цайг нүдэн анин аагийг нь үнэртэн тамшаалах зур хайн хуар юмэг ширтсэн хിവэр байлаа. Ягаахан уруулаа шаадсангийн амсарт дөнгөж хүргэн амсаад аяган ширэн дээр тавин. Сайхан билег авчирсанд баярлалаа. Гээд элэгсэг дотноор инэмсгэллээ. Хайн хуарч мөн доош харан инэмсгэлж зүгээр юмсан. Харин над шиг муу нэртэй эмэгтэйд хүрэнд таних хүнгүй ганцаардаж байхад хүлээж авсан дэх талархаж байгаа сэтгэлээ илэрхийлэх гэдэл. Их хүн таних сайхан гэж үү? Тийм ээ, сайхан. Ядчаас сэтгэлээ уудлах юмсан гэж их хүссэн шүү. Ингээд инэмсэглэв. Харин би намайг хинч таньдгүй байгаасаа гэж хүснэ. Гэж хэлэхэд юмэгийн хардса урд урдынхаас илүү хурц шийдмэг харагдана. Ягад би хүрээнд их удаж байна. Магад хүчний бодсноос удаан байх. Хүрээнд төрсөн унган, хүрээнд суулшаад удсан, хүрээр ирэн очин байх ус гэд би бүгдийг таньна. Энэ цор сайнасаа илүү саарч зүйл их би. Тэгвэл та манай нөхрийг бас сайн таних байх. Таньна шүү. Би хай тонгтод найзалдаг байсан юм. Тунчиг дажгүй нөхрөлөл байсан шүү. Гэт цайнасан балгава. Хайтонг гэж хэм бэ? Гэж гайхсан нүдээр асаава. Юу мэ? Чи мэдтгүү хэрэг үү? Эсвэл надтай наадхар шийдэе юу? Яалаа гэж дээ? Би үнэхээр мэдхгүй. Чиний өмнө бас тэрний өмнө чиний өрөөнд амьдардаг байсан юм ихтэй. Юу гэсэн хэлвэ?
Лин өвгний хуучин эхнэр. Тэр одоо хаа нугам? Тэнгэр дээр. Яагаад? Би тэрийг хэлж болохгүй. Яг юу болсон талаар би баттай мэдэхгүй. Ардын дунд там дамжсан хэдэн яриаг л сонсч байсан юм байна. Ийм тими зүйлийг чамд хэлээд хэрэггүй байх. Эгч минь, би аавын ингэрээс гараад хөгшин хэдтэй үгний хүнжлийг дулаацуулах болсон. Өнгөрсөн хугацаанд үзэж туулсны хэлбэл таа ч итгэхгүй биз. Би насаараа ханилын суух эр нөхрийнхөө талар сайн муу бүхнийг мэдмээр байна. Та хэлээд өгөөч тэх үү? Гэж чин сэтгэлээсэн говь. Юу мэгийн царай эвгэрхэн. Чи намайг энэ талар хэлсэн гэж хэнд ч хэлэхгүй биз? Хэлэхгүй, тангархлаа. Гэхдээ би баттай сайн мэдэхгүй гэдгийг хэлсэн шүү дээ. Тийм ээ, та айлтгүй. Хай тонг бид хоёр багасаа бие биенээ мэднэ. Гэхдээ би түүнээс савгүй олон насаар эхч. Халдварт өвчнөр ижийн минь нас барж би өнчөрсөн юм. Хай тонг ч мөн адил өнчөн. Хүрээний хашаа гудмаар дамнан гуйлаг гуйдаг охин байсан. Би хөлбөрч өгөхөн эрхэнд түүнтэй зэг гуйлаг гуйж яваад эмсийн хүрээлэнгийн ахайд нь тав удаа танилцсаж тэнд барлаг хийх болсон юм. Энэ янзаар хэдэн жил өнгөрөхөд бид хоёул зүсцээрэ тунгалаг үсэг бичиг сурсан. Боломжийн бие үнэлгчэд болж хөөрөхгүй яах вэ? Энэ үеэр Лин өвгөн манахаар эргэлдэх болж тэр тусмаа хай тонгийг зүгэр байлгахаа билсэн юм. Ашиг орлогоо бодсон ахат нь түүнийг нэг мөсөнд зарчихсан юм. Хай тонгийн минь Лин өвгөнд зараад олсон мөнгөн дээр нь хүрээлэнгээ тэр чигтэн цараад нутаг руугаа төрөвсөн. Харин түүнийг дагаж явахгүй гэсэн хэдэн хүүхнүүд ингээд үлдсэнд. Гээд мөрөө хавчин инэмсэг л ава. Хэцүү зүйл асууж шалгаж байгаад өршөөгөрөө. Гээч итгэл муутан илэрхийлэл болох хуруу хумсарын оролдож эхлэв. Юу мэ? Зүгээр дээ. Нөхрийнхөө талаар мэдмэр өгнө гэлөө. Тийм ээ. Гээч эргэн дээш гарав. Танаа нөхөр Лин өвгөн. Хизээ нь хэл муу нэртэй. Хөгшин, царай муутай, харамж, нарийн, хөнгөн явдалтай. Хүний үнэргүй. Ааш гэж адсаг. Гүц ангарын шин авах юмгүй хэрцгий балмат. Түүнд хүний ам юу ч биш. Хүний амийг таслахтаа тэр юм чиний харамсаж, нулимс унгаж уйлсан талар дам ярээж би сонсож байгаагүй. Ингээд санаа алдава. Хэйн хуар юу ч дуугарсангүй. Юмээ өргөлжлүүлэн. Ардууд тэрний дотор мангас би гэж ярьдаг. Магадгүй тэр нь хүнэн байх. Ингээд дээлийнхэн хормой өргөвөл. Түүний гуйн дээр томоос том сорив таталдан хүрэнтэж харагдаг хаач. Үүнийг харсан хэйн хуарын дотор нь харан хөлж амьсхан тавчдагад. Нилийн дээр манад ирсэн юм. Пэж мөнгөнд нь болоод тэр намайг ингэчихсэн. Тэгэд дараа нь юу ч болоогүй юм шиг, үүндээ огтхон ч гэмшээгүй юм шиг. Би юу гэхээ мэдэхгүй байна. Гэж хэйн хуар хэлэхэд би харин мэднэ. Тэр хай тонгийг минь хороочихсан юм. А? Хай тонг түүний эхнэр болохоос өмнө хэд хэдэн удаа өнгөний өвчин тосч байсан юм. Урд цөгийн эм тангаар эдгэх хайдаж байтал Лин эхнэрээ болгож авсан. Тэд хамттай амьдраад удаагүй байхад хүүхэд олохгүй байгаа туурлан түүнийг жанчиж эхэлсэн гэж надад найз минь хэлж байсан юм. Тэгэд маран бавчирсан. Гэж хэлэхдээ тэр санаа алдава. Ширээн дээрх нарийн гансан авч тогоонд нь тамхин дүүртэлч хэхэд асаава. Нүдэн ансан чигтэн удаан арсарод үлээхэд. Улаан төрн хөшигнүүдийг саарл утаа элбэх шиг магадгүй хамгийн төгс цогцох хоёр зүйл нэг дор оршин бомэд санагдава. Хай тонг би давхар болж чадахгүй гэж хэлсэн байсан. Тэгээд Лин өвгөнд миний найзын хэрэг байхгүй болчихгүй яах вэ? Удаачгүй түүний хөдөөнөөс шинэ хүн авчирсан тухай цууд эгдэхэд хай тонг зогтох гэж байгаагаа хэлсэн юм. Тэр шинэ ихнэртэй болчихвол түүний араас хөөж хилдэхгүй тайван явуулна гэдэгт бат итгэлтэй байсан. Харин энэ эцсийн удаа надтай болсон тэр.
Би хайтонгийг өгчглэе гэсэн мэдээ аваад очиж харсан. Бид хэдий хамтдаа сайхан зүйл хийдэг байгаагүй ч хамгийн сайн найз минь үс юм. Тэрний толгой тасарчихсан байсан. Тэгэж л бол. Гэж хэлээд сандал дээрээс нь босч өрөөнд нааш цааш алхаж эхлэв. Энэ нь тэр өөрийнхөө сэтгэлийн гүндэх хамгийн нарийн утсыг хөндөж, гүнээн боглосон шарахан дан эмцэглэн байгаагаа нуухаар оролдож бүг, хэйн хуар сайн мэдэж, бас харж байлаа. Харин яг энэ мөчөд үүдэнд хүлэн зогсох зарцын мэхтэй тэдний яриаг үг үсэггүй сонсож нүдлэн аваад, дун хауд заавал хэлэх ёстой талаараа бодон зогслоо. Хэрвээ та энэхүү зохиолыг бүтэн хуулбараар сонсохыг хүсвэл M+ аппликейшнээр сонсоорой. Хэйн Хуар 20 дугаар зууны ихэнх хавцаа нэгэн хятад эр Монголд арилжаа наймаа эрхэлж байх зуран. Монгол эмэгтэйчүүдийг өөрийн эхнэрийн болгон сольж байжээ. Зүгээрч нэг эхнэрийн болгон солих бас урд урдын эхнэрүүдийн аимшигт хэрцгийгээр хөнөөж байсан байж. Тэрний энэ их нүгэл үйлийн өрн түүний хойноос хэрхэн эрэх болов?